Гила энэ ямар шов уу юм бэ? Энэ Балчмаар байна. Балчмаар юу иддэг вэ? Балчмаар бау талах иддэг. Балчмаар яаж дуурдаг вэ? Жив жив дуутай да. Хойло Балчмаа шүлгээ унших уу? Тгий. Балчмаар балчмаар хөөхөндөө. Бав талах нь дуртай да. Үйл болохоор даардаг да. Өвсөн доогуур шурхдаг да. Жив жив дуутай да. Жижигхэн хөөхөн балчмаар дөө. Жижигхэн балчмаар жив жив жив. Жиргэч нисэ див див див. Амма амма жив жив жив. Амма див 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 див. Тохли тохли жив жив жив. Бүжигли бүжигли див див див. Тохли тохли жив жив жив. Бүжигли бүжигли див див див. Хөрхөн балчмаар жив жив жив. Хөрн нисэ див див див. Хоёул зэрэгцээ жив жив жив. Хөдөлгөн тохлоо див div div, tohli tohli, jiv jiv jiv, bujikli bujikli div.